Сайн байцгаана уу бүгдэд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Fractal FX Academy-ийн үүсгэн байгуулагчийн нэг трейдер төгөлдөр байна. За Fractal FX Academy-ийн 2 дугаар эсэлттэй холбоотой энэ хүү бичлэгээр бид нар ямар сэдвийн өрөөнд ярилцах вэ гэвэл Fractal FX Academy гэж яг юу болох? Бид нар ямар зорилготой, бид нар ямар үнэт зүйлтэй, та яг хинтээ харьцаж байгаа талаар бүрэн мэдээлэлтнүүдтэй болно гэж найдаж байна. 2 дугаар сэдв нь Fractal Future Analysis стратеги болон та бүхэндээ амлсан ёсороо Forex-ийн буюу хөрөнгийн зах зээлийн талаарх үнэгүй сургалтын ялгаа болон давуу талын талаар ярилцсан. Хамгийн сүүлийн сэдв бол хөрөнгийн зах зээл дээр таны орж исэн гол зорилго, санхүү хэрэгслийн талаар ярилцах болно. За Fractal FX Academy нь 3 сарын 1-нд 3 хүний хамтаар үүсгэн байгуулагдсан бөгөөд надаас гадна Төвшин Тэнгис болон Ган Эрдэнэ гэж 2 хүн байдаг. Бид 3 Fractal Future Analysis стратегиэр мэргэжсэн бөгөөд доороо 33 суралцагчтай иймэрхүү хамт олон бүрдүүлчихэд та бүхний Discord сервер дээр хүлээж байна. За манай Fractal FX Academy-ийн гол зорилго нь юу вэ гэвэл та бүхний хөрөнгийн зах зээл дээр орж исэн гол зорилго болох санхүү хэрэгчлээнд хүрэхэд маш том хувь нэмрээ оруулж чадах тэр түлхүүрийг атгуулах. Тэр түлхүүр нь юу юм бэ гэвэл Fractal Future Analysis стратеги бөгөөд бид 3-ын Fractal FX Academy суралцагчдын хайрлаж хамгаалах ёстой гүнэт зүйл байна. За та бүхэндээ амсны ёсоор Forex буюу хөрөнгийн зах зээлийн талаарх үнэгүй хичээлийг 8 сарын 1-ээс тавихад бол сайт дээр тавихад бол бэлэн болсон байгаа. Үнэгүй сургалтын маань бусад сургалтаас одоо давуу тал нь юу вэ гэвэл тооч бөгөөд тодорхой илүү дутуу онол танд бол ерөөсөө заахгүй хөрөнгийн зах зээл дээр яг юу хэрэгтэй тэрийг заах болно. Хоёрт нь та заасан сурсан зүйлүүдээ тухайн платформ дээр бүрэн ашиглах чадвартай болно. Жишээлбэл техник анализыг заалаа гэхэд trading view дээр яаж анализ хийх юм? Тухайн чартын тэр графикийн өнгийг өөртөө яаж тааламжтай байлгах, үсгийн фонтыг өөртөө яаж тохируулах гэх мэтчлэн бичлэгүүд бол байгаа. Мөн fundamental мэдээний анализыг сурлаа гэхэд ямар сайтаас мэдээгээ үзэх юм? Тухайн үзсэн мэдээн дээр ямар анализ хийх юм? Арилжаанд орохын тулд MetaTrader 5-ыг хэрхэн ашиглах гэх мэтчлэн бүх бичлэгүүд байгаа бөгөөд ерөнхийдөө бараг хөрөнгийн зах зээл рүү таныг ороход бол гарын авлага гэж хэлэхэд бол хэлцэхгүй гэж бодож байна. За тэгээд үнэгүй сургалт байлаа гэд үн цэнэгүй гэсэн үг бол биш. Би мэдээж тодорхой өөрийнхөө цаг хугацааг зарцуулаад энэгүй сургалтыг та бүхэнд бэлтгэлсэн. Миний та бүхэнд хүргэх гэсэн гол мессеж нь юу вэ гэвэл хэдүүлээ жоохон ухаантай байцгаая. Энэ нүгэ юугаар та бүхэнд хэлэх вэ гэхээр статистик тоо баримттай тулгуурдан хэлээ. Хөрөнгийн зах зээл дээр орж ирж байгаа хүн болгон яг одоо миний заах байгаа үнэгүй сургалтын мэдлэг боловсралтай мэдгэдэггүнтэй орж ирдэг. Тэгээ энэ дээрээс гарч ирсэн судалгаа нь юу юм бэ гэхээр 95-аас дээш хувь нь мөнгө алддаг. Хождог тал нь том эрх мэдлэгнүүд болон туршлагатай арилжаач. Тэгэхээр та энэхүү үнэгүй сургалтыг сурснараа амжилтанд хүрэх магадaltaй нь 5-аас ихгүй хувь гэсэн үг. Амжилтанд хүрэх бүрэн боломжтой. Энийг би өөрийнхөө туршлага дээрээс хэлж чадна. Би өмнө Fractal сургаас өмнө FX Idea Public Channel-ыг бол явуулдаг байсан. За админ Haast гэх никнеймээр зарим намайг таньжиж магадгүй. FX Idea Channel дээр би сар болгоны хийсэн арилжааныхаа одоо result буюу тэр үр дүнг бол харуулдаг байсан. Заримдаа 30,000, заримдаа 40,000, заримдаа 20,000 бипний ашиг бол хийдэг. Тэгэхээр амжилтанд хүрэхтэй үгүүд нь танаас бүрэн хамааралтай гэдгийг хэлхэн зүйтэй байх. За тэгээд 8 сарын 1-ээс гарах үнэгүй сургалтын дээр бол би та бүхэндээ хөрөнгийн зах зээлийн бодит үнэнгүүдийг цугц хэлээд явах болно. За Fractal Future Analysis стратегийн хувьд ярихын тулд эхлээд бид нэр стратеги гэх зүйлийн талаарх ойлголттой болсон зүг баг. За стратеги нь ерөнхийдөө бол индикатор болон ханшийн бодит хөдөлгөөнийг хослуулан жинхэнэ болон хуурамч хөдөлгөөнийг ялгах буюу зах зээлийн тогтолцоог олж илэрхийлэхэд бол гол үүрэг нь бол оршдог. Ерөнхийдөө индикатор бол байнга зүг заадаггүй. Хуурамч хөдөлгөөн бол яалтч заадаг. Тэгээд тэрний магадлалын хувьд бол зарим стратегиуд хитрхийн сайн наривчлалтай бол магадлалын хувьд багасгаж болж чаддаг. Харин Fractal Future Analysis-ийн стратегийн хувьд бол та бүхэнд гайхшруулах 4 баримт байна. Хамгийн ихнийх нь Fractal Future Analysis стратеги нь хуурамч хөдөлгөөн гэж байдаг. Ерөнхийдөө бас сул талгүй гэсэн. Яагаад вэ гэвэл хоёр дахь гайхшруулах шалтгаан болох Fractal Future Analysis стратегийн үүсэл хөгжил нь өөрөө байгалийн үйл болон математик тоон уялдаа холбоотой хамааралтай учраас байгалийн үйлийг хөрөнгийн зах зээл гэсэндээ зөрчиж чадахгүй гэсэн үг. Гурав дахь сонирхолтой зүйл нь юу вэ гэвэл fundamental болон sentimental буюу
Мэдээний анализыг хийдэг. Бид нар зөвхөн technical анализээр арилждаг. Дөрөв дэх сонирхолтой зүйл нь technical анализаар арилждаг мөртлөө бид нар ерөөсөө trend line, channel, pattern ямар нэгэн индикатор ашигладаг. Энүүгээрээ онцлогтой. Хэрв та Fractal FX Academy-аас өөртөө $600 оюуны хөрөнгө оруулалт хийгээд Fractal Future Analysis сургалтыг худалдаж аваад үзэх юм бол танд ямар эрх нэгдэх вэ гэвэл Discord сервер дээр бүрэн үйл ажиллагааг та бүрэн эдлэх бүрэн боломжтой болно. Чат рум дээр та хүссэн зүйлээ чаталж болно, хүмүүстэй санал бодлоо хуваалцаж болно. Та магадгүй бид гуравт санал бодлоо ирүүлэхдээ ийм байвал яаж гэх мэтчлэн Discord серверийг хөгжүүлэхэд тусалж болно. Questions channel дээр та Fractal Future Analysis стратегийг гартаа оруулахын тулд хичээх ёстой. Та янз янзын стратеги, янз янзын индекс юм уу хослол дээр өөрийнхөө тэр сурсан Fractal стратегиараа анализ гаргаад тэр questions channel руу явуулаад бид гурваар засуулах, бид гурваар алдааг нь хянуулах ийм үүрэгтэй channel. Дараагийн channel нь болохоор No Tilt гэдэг нэртэй channel байгаа. Энэ channel нь бол гол зорилго нь бусаддаа мэдлэг боловсролыг түгээх чиг үүрэгтэй. Та өөрийнхөө сонсдог speech аль эсвэл сонирхолтой арилжааны бичлэгүүд байх юм бол линкийн тэр channel дээр тавих бусаддаа өргөх бүрэн боломжтой. Хамгийн чухал өрөө нь юу вэ гэхээр Day Scalp Swing Trade-руудын voice channel байгаа. 7 хоног болгоны амралтын өдөр бид нэр онлайнаар уулзалт хийж дараа 7 хоногийн хашийн чиг хөдөлгөөн, зах зээлийн чиг баримжааг вебинар хэв маягаар та бүхэнд хүргэх болно. За тэгээ сайн миний ярьсан зүйлүүдээс дүгнэлт хийх юм бол та үнэгүй сургалтыг сурснараа хөрөнгөний зах зээлийн талаарх ерөнхий бүрэн мэдлэг боловсралтай болно. Мөн бие даан арилжаанд орох бүрэн чадвартай болно. Харин Fractal Future Analysis стратегийг та сурснараа хөрөнгөний зах зээлийн хөдөлгөөний тогтолцооны талаарх бүрэн мэдээлэлтэй болоод зогсохгүйгээр бусдаасаа хэд дахин цаг хугацааг товчлох болно. За ингээд 3 дахь ярианы сэдв болох санхүүгийн эрхлөө буюу financial freedom-ийн талаар ярилцгаая. За хөрөнгөний зах зээл дээр орж иж байгаа таны гол зорилго бол нэмэлт ашиг орлого буюу санхүүгийн эрхлөөнд хүрэх тийм үү? Энэ зорилгонд тань маш их хэрэгтэй бид нар алтан түлхүүрийг атгуулж байгаа. Тэр түлхүүр маань Fractal Future Analysis стратеги буюу санхүүгийн эрхлөөнд хүрэх мянган бээрийн аяллаа тань хамгийн ихний алхмыг хамгийн зөв маш сайн зөв уул суурьтайгаар тавьж өгнө гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Харин үлдсэн алхмууд нь юунаас хамааралтай вэ гэхээр та арилжаач хүн болгоны дагаж мөрддөг дүрм журмыг мэддэг байх хэрэгтэй. За би өөрийнхөө хувийн зүгээс өөрийнхөө дагаж мөрддөг дүрмийг та бүхэндээ ярив. За хамгийн ихнийх нь бол сэтгэл зүй. Сэтгэл зүй тогтворгүй буюу сэтгэл зүй хэд хөөрөлтэй, эсвэл хэд гутранг, эсвэл урсан арилжаанаас айх, эсвэл хэд итгэлтэй байх өөртөө гэх мэтчлэн үед арилжааны анализ хийх юм уу, арилжаанд орох юм бол сөрөг үр дагавар гаргах бүрэн магадaltaй буюу мөнгө алдах магадлалтай нь өндөр байна. Сэтгэл зүй тогтвортой үед арилжааны стратегийг, арилжааны аргачлалыг гаргахтай арилжаанд орох юм бол win rate-тэй арай өндөр магадлалыг үзүүлнэ гэсэн үг. Хоёр дахь нь бол risk management болон money management. Тэр нь бол мөнгөний зохицуулалт гэсэн үг. За энэхүү зүйлийг бол зөвхөн математик үйлдэлээр гаргачих бүрэн боломжтой. Энийг бол Fractal FX Academy та бүхэнд олгож чадна. Гурав дахь нь арилжааны стратеги буюу арилжааны арга барил. Энийг Fractal Future Analysis стратегиэр та бүхэн олох болно. Энэ хоёр зүйлийг та бүхэнд Fractal FX Academy өгч чадах ба ганц өгч чадахгүй зүйл нь юу вэ гэвэл сэтгэл зүйг тань суулгаж чадахгүй. Яагаад гэвэл сэтгэл зүй нь өөрийн тань туулсан замын туршлаган дээрээс үндэслэн доктортой болж гарч ирдэг учраас сэтгэл зүйг бид манай академиас олгох бүрэн боломжгүй гэсэн үг. Та хэдий ч нэ хичээн төдий ч нэ сэтгэл зүй суун. Хэдий ч нэ сэтгэл зүйтэй докторч нь төдий ч нэ санхүүгийн эрхлөөнд хүрэх цаг хугацааны үед богино урт байх үгдгийг та өөрөө шийдэх болно гэсэн үг. За ингээд ер нь бол бичлэгт өндөрлөхөд бол ойртож байна. Fractal FX Academy 2 дугаар эсэлт 7 сарын 25-наас 30-ны хооронд явагдана. За 8 сарын 1-ээс үнэгүй сургалтын бичлэг манай сайт дээр байршлах болно. За тэгээ энэхүү ихтгэлээ өөрийн сонсох болон хэлэх дуртай үг Дензил Вашингтоны үгээр төгсгөө. Dreams without goals are just dreams буюу хүсэл мөрөөдөл зориггүйгээр хүсэл мөрөөдөл чигээрээ үлддэг. За тэгээд анхаарал тавьж сонссон бүх хүмүүстээ баярлалаа.
Fractal FX Academy-ийн үүсгэн байгуулагчийн нэг төгөлдөр байлаа. Танд болон таны гэр бүлд аз жаргал сайн сайхан бүхний хүсье өрөөе. 8 сарын 1-ний үнэгүй сургалтаар уулзалтлаа. Түр баяртай.